2011 оны намар би тасвхныхаа Фамин гэдэг хүнтэй танилцлаа. Тэрээр хүн чанар сайтай, маш эелдэг бөгөөд эзэнт 20 гаруй жил ихэж цуглаанд оролцож, би пэл уншисаар ирсэн жинхэнэ ихэвч байсан тул би төөнд төгс хүчит буурхны эцсийн өдрүүдийн сайн мэтийг намохыг хүссэн юм. Тухайн үед би буурханд итгэдэг болоод удаагүй маш багахан үннийг олдгодог байсан учраас фамен дэ да эцсийн өдрүүдт их бурхны ажилыг гэрчлэхийг сонжия нэгчээс гойла фамен тэр даруй эцсийн өдрүүдт их төгсөчд бурхны ажилыг судлахар шийдсэн тухайн үед би маш их баярлсан ч хитоныг дараа намайг уулцахаар очих үед фанмен цааш судлахыг хүсэхгүй байна гэсэн хамэна би төгс хүчит бурхны үгийг уншиж сайн гэдгийг нь мэдэрсээ эж рүүгээ уцтаж эжний эргэн эрэлтийн талаархан сайн мэдээг сонссноо хэлсэн эж надад чиний итгэж байгаа зүйл бол зөвний аянг уунд итгэж болохгүй гэсэн манай номлогчд өргөлж бурхны үг ажил бүгд библиэд вэ Бурхны үг ажиллийн юуч библийн гадна байдгүй гэдэг. Цөөний аянгын номлол библиэс зөрдөг. Эзний эргэн ирэлт байх боломжгүй гэж хэллээ. Фамин ээждээ мэхлэгдсэнийг би харсан учраас санаа зовн ингэж хэлсэн юм. Хэрвээ бид бурхны үг ажил библиэд байдаг библийн гадна байхгүй гэж бодвол байх сударт байха зүйлээр бурхныг хязгаарлах байхахэрэг биш үү? Бурхан Библийн гадна шинэ ажил хийж чадахгүй. Ямар ч шинэ үг хэлж чадахгүй юм гэж үү? Бурхан бол бүтэхч, амийг их суулж. Тэр маша төгс хүчтэй. Нэргэн олон талыг амраадаг. Библи ганцаараа Бурханыг бүхэлд нь төлөөлч чадна гэж үү? Бурханы үг ажил яаж зөвхөн Библид тэмдэглэгдсэн байх юм бэ? бурхны ажил өргэл өөрөглөж шинэ хизээж хуйчин биш байдаг. Бурхны ажлын үе шат бүр өмнөх дээрээс өөрлөж үе шат бүрд бурхан илүү шинэ, илүү өндөр ажил хийдэг. Хуулийн эрен үед бурхан хүмүүсийг газар дээр амьдрахт нь залж чиглүүлхийн тулд хуйл гаргасан. Нэг үеслийн эрен үед бурхан хуулийн эрен үеийг тавтаагүй. Оронд нь хуулийн эрийн үеийн ажлын үндсэн дээр золион авралын ажлыг хийсэ. Энэ шинэ ажил хуучны гэрээнд тэмдэглэгдсэн үү? Үгүй. Хучин гэрэгийг баримтлах хүмүүс эзэн Иесусийн шинэ ажлыг хүлээн аваагүй. Бүгд бурханд орхигдж таягдсан хаягдсан. Эцсийн өдрүүдэд их ажлын энэ үе шат нь хувирч мөн адил. Бурханы авралын ажлын төлөвлөгөөнд үндэслем хүмүүсийн нүглийн асуудлыг бүрэн шийдвэрлэж хүмүүсийг цэвэрлэхин тул доорхын хүмүүсийн хэрэгцээнд нийцүүлэн шүлтийн ажил хийдэг. Хоригны мөрийг дагаж буурханы шинэ ажлыг хөлөө хаснаар л бид бурханы аврал ирэх үртэж бурханы хаанчлалд орж чадна. Танаа ээж Бурхны эшиг нүгийг хараагүй болохоор чамд тийм юм хэлжий. Чи их лэ судлах ёстой. Би тийс охороошийд. Эзний эргэн эрэлтийг алдах юм бол бурхнаа аврах боломж дахин алдахгүй шүү гэсэн. Гэхдээ намайг юу ч гэж хэлсэн тэр сонсоогүй. Би өөр өөртөө нөхрөлөөч гэж гойсон боловч Фомын надаас өөр хүнтэй уулзахыг зөвшөөрөөгүй. Васет хонгийн дараа төрсөн нутгураа боцсоож байгаа. Бүгд галт хэрэгний тасалбараа авчихсан гэж хэлсэн. Сэтгэл нь их өмөрсөндө чичирч яссэн. Төрсөн нутгтаа буцаад очихын бол пастер номлогчтын төөөний бүр ч их өүмүүлэх биш үү. Би ч бас санаа зовсон. Гэхдээ фанмен аль хэдийн шийтсэн болохоор надад ямар ч сонголт байгаагүй. Тухайн үед миний хийх зүйл их фамын сонсохгүй гэдгийг мэдэж ясан болохоор би явах ёстой болсон. Гэртээ хараад би фамыг нутгтаа очихны дараа төөнд сайн мэдэн өвлөх найдвар хичнээн баг болохыг бодоод их хэл муутай болж сайн мэдэн өвлөх дэндөө хэцүү санагдчих бодох толсам улам мууха санагдсан. Яг сүрэг болж эхлэх үедээ би Бурхны үгийг саньсан юм. Нигөслийн нэрэн үед Есүс хүмүүсийг өрөвдөж нигөссөн. 100 хоноос нэг нь алга болчихвол тэрээр тэрхүү хоныг олохын тулд 99-ийг хонь. Энэ хүмүүн өөрнө нэг төрлийн механик үйлдлэгч, дүрм журмын гिच төлөөлдгөө. Харин хүмүүстэ аварал авчирах гэсэн Бурхны яруу сана зориг түнчлэн хүмүүсийг гүн гүнзгий хайрыг нь харуулдаг. Энэ нь аливаа хийх арга зам биш харин нэг нэ төрлийн зан чанар сэтгэлгээ юм. Бурхны үгөнд хэр сэтгэл хөдлөсөн. 100 хоноос нэг нь л төөрвөл Бурхан төөрсөн нэг хониг олохын тулд 99 хоноо орхино. Хүмүүсийг аврах гэсэн Бурхны хөсөл чин унэнч үнэн сэтгэлих гэдгийг би харсан. Бурхан өөрт нь үнхээр итгэдэг хинийг ч алдах их хөстөг вэ. Хүмүүсийнхээ бурханы хайр маш их. Бурханы үгээ тунгаан бодоод би иц. Завхарсан хүн төрөлхтнийг аврахын тулд бурхан бие махбодтой болж газар дээр ирээд эвшээхэн төлөс төлж бурханд чин сэтгэлээс итгэдэг хүмүүс Бурхны өмнө ирж, бурхны аваргыг хүлээн авна гэж найцсан. Гэсэн ч номолоход бэрхшээл тулгарх үед би няцаж эдвэхгүй болж бурхны хүслийг дэндүү үл таомсрсан. Сүүгээр хамэн хууртач үэн урч шалсны үзэлтэ байсан ша, ч бурхан дөнгөөр итгэдэг байла. Би түнэд үннийг ойлгож Утгыг таягдсан хайж бурханд эргэн очихын туслах ёстой бай. Тэр нь миний үүрэг байсан. Тэгэд би бурхны үгийн өөр нэг хэсгийг санасан. Хүний зүрх сэтгэл болон сүнс бурхны гарт байдаг ба амьдралын бүх зүйлийг бурхны нүд хардаг. Өөнд итгэх үгүй ч хамаагүй. Амьд ичвэ, өгсөн ч бай. Аливаа бүх зүйль бурхны бодлын дагуу хувирч өөрчлөгдөж шинчлэгдэн алга болตก. Энэ бол бурхны бүх зүйлийг өдрддөг арга зам юм. Бурхны уг надад итгэл хүч чадал өглөө. Хүмүүсийн бодол санааг оролцуулаад бүх зүйлийл бурхны гарт байдаг. Хүний нүдэр уу фонмен одоо үн мөрч төрсэн нутгарууга боцох өстэй болж төөнд сайн мэдээ номлох найдвар баг байгаач Бурхан бүх зүйлийг захирдаг. Сэрвэ терэ Бурханы хойно мөн бол Бурханы дуу хаалгий ойлгоно. Миний хийж х... чадах юм гэвэл хамтран ажиллахын тулд чадах өхнөө хийж хэрэгээ дуусгах хүртэл бууж өгч болохгүй. Үүнийг ухаармагцаа би Бурханд залбирч Бурхан минь фамено уумарч одоо үнэн замыг судалж зөрөглөхгүй байнаа. Бэтүнийг таны гарт даатглаа. Хэрвээ тэр таны хойно мөн бол түүндээ сайн мэдэн өвлөхийн тулд би чадах бүхнийг хэ хийхийг хүсэж байна гэлээ. Бараа нь би фанмен гал тергээ орой 9:00 арх... явах гэж бодсон ч үнэн дээр өглөөний 9:00 байсан тул яв чадаагүй гэдгийг мэдсэн. Хүмүүсийн зүрх сэтгэл сүнс бүгд бурхны гарт байдаг. Бурхан бүх зүйлийг зохион байгуулж зохицуулдгийг би хараж, зүрх сэтгэлдээ бурхан дахин дахин талархаж, фаменд сайн мэдээ номлогтоо илүү их ихэтгэлтэй болсон. Үүний дараа би фанментэ уулцахаар очиж, үзэлтгээ зуурлцсан хэвээр байгааг нь хараад төгс хүчит бурханы үгний нэг хэсгийг уншиж өгсөн. Төгс хүчит бурхан ингиж хэлсэн байдаг бид бурхны мөрийг хайж байгаа тул бурхны хүсэл бурхны үг айлвырыг хайх нь зөхөстэй учраас бурхан хаан шин үгэ хэлэн бурхны дөөхоол тэнд байх бөгөөд бурхны мөр хаа байна бурхны үүл хэрэг тэнд байдаг бурхны илрэх хилэл Хабен тэнд бурхан илэрдэг. Бурхан хаа нэлрн тэнд үнэн зам ам оршдог. Та нар бурхны мөрийг эрдж хайхтаа бурхан бол үнэн зам ам гих үгийг үл тоомсорлосон юм эс. Олон хүн үннийг хүлээн авах үедэйч гсэн бурхны мөрийг олсон гэдэгтээ итгэдэггүй бөгөөд бурхны илрэлтийг бүрч хүлэээн зөвшөөрдөггүй ямар ноцтой алдааг ээж бурхны илрэлтийг хүний үзелт нийцүүлэх боломжгүй бурхан хүний хүсэлтээр гарч ирэх бүрч боломжгүй бурхан ажилла хийх үедээ өөрөө сонголтоо хийж төлөвлөгөөгөө өөрөө гаргадаг түнчлэн орийн гисэн зориг арга барилтай байдаг тэрээр ямарч ажил хийлээ гэсэн эн тухай хүнтэй хилэлцж хүний зүвлгөөг ирч хайх шаардлагагүй мөн хүн нэг бүрд ажлын хаан талаар мэддэх шаардлагач байхгүй энэ бол хүн бүрийн мэдэх ястай бурхны зан чанар юм Таа нар бурхны илрэлтийг дээр үзэж бурхны мөрийг дагивэл эхлээд өөрсдийнхөө үзлээс холдох ёстой. Таа нар бурхнаас ингэ тег гэж шаардах ёсгүй. Төвнийг өөрийнхөө баригдмал сэтгэлгээнд хорж үздлээрэ хязгаарлагч ёсгүй. Харин таа нар бурхны мөрийг Хэрхэн хааж Бурхны илэрлтийг хэрхэн хүлээн зөвшөөрч Бурхны шин ажилд хэрхэн захирагдах вэ гэж өөртөөсөө асуух хэрэгтэй. Хүний хийх ёстой зүйл бол энэ. Бурхны уугийг уянсниха дараа бэ түнтеэ ингэж нөхрөлсөм. Сэрвэ бидэ бэда... Эцний эргэн эрэлтийг ухдах их усвэл өөрсдийнхөө үүслийг орхиж сурах ёстой. Бурханы бодлол хүний бодлоос давдгийг чи мэдэхнэ. Бурхан хүний үйл төсөөллийн дагуу ажилддаггүй. Бурханы бүх үг ажил Библид байдаг. Библийн гадна огт байдгүй гэж чи боддог. Гэхдээ энэ нь Бурханы өгэнд үндэслсэн үү? Үгүй. Тэгвэл энэ нь хүний үйл төсөөлөлд үндэслсэн биш үү? Эцэг Есүс ажиллахаар ирэхэд парейсэчүүд Эзэн Есүс хэр их үннийг илэрхийлсэнийг хараагүй. Орондон тэд хуйч нгэрэгтэ зуралдаж Эзэн Есүсийн үг ажил Библиэс давлаа гэж бодсон учраас үгээр шалтгалан Эзэн Есүсийг яллаж эцэсдээ эзнийг загламаад цовдолсон зэвшүрт нүгэл үлдсэ. Бид өөрсдийн алдаанаас сургамж авах хэрэгтэй. Бурханы үг ажилла Библиэр бүхэл ямар ч хүн юм уу зүйлэр хязээж хязгаарлахдохгүй. Бурхан өөрийнхөө удирдлагын төлөвлөгөөг хүн төрөлхтнийг аврах хэрэгцээг дагуу илүү их үг хэлж илүү шин ажил хийдэг. Тиймээс төгс хүчит Бурхан эргэн ирсэн эзэн Есүс мөн эсэх тогтохтоо -та. бид Төгсөчд бурхны үг ажил би плесд авсан эсхий харъж болохгүй Харин төгсөчд бурхны үг үнэн эсхий төгсөчд бурхан хүн төрлөختнийг аврах ажлыг хийж чадах эсхийг харах ёстой Уучраан зөвхөн бурхан л үнэн зам айн бөгөөд бурхан л хүн төрлөختнийг авар чадна Чи төгсөчд бурхны үгийг уншсан Төгсөчд бурхны үгийн Эх мэдл хү чадлыг бүлээн дөвшөөрдөг. Өөнэс гадна түүний үе боرخны 6 мянган жилийн удирдалгын төлөвлөгөө. Библийн нууц хэн тэнгэрийн хаанчлалд орж чадахыг болон хүн төрлөختний ирээдүйн хурц газрыг илчилдэг. Үнний эдгээр нууцыг хэнч мэдхгүй зөвхөн бурхан л илчил чадна. Гэвч намаг нөхрөлөө дуусгаж амжхаас өмнө Фамин яраг мэн таслаад өөр юу ч хийвэлсэнггүй. Дээ хэтэрхээ баг үннийг ойлгодог нөхрөллөл мэн ойлгомжгүй байгаагаас болов гэж би бодсон. Дараа нь би сонжиян ихчээр фаминд илүү нөхрөлөл хийлгэх хөссөн ч фамин зөвшөөрөөгүй. Дээ маш их санаа зовсон. Би бурханд итгээд удаагүй Багхан өннийг ойлгосон болооч фамын 20 гаруй жил эзэнд итгсэн бөгөөд би асуудлыг ин шийдтөрүүлж чадаагүй. Эдгээр бэрхшээлтэй тулгараад би болохыг хүсэж хэрвээ би үнэхээр төөнд номлож чадахгүй бол болиё. Йосто хитцүү юм гэж боตсон. Бадах тусам улам сөрөг болж харих замдаа ямарч урам зориггүй болсон. сүүлд нэг цуглаан дээр ах эгчнэр миний байдлыг олж мэдээд бурхны үгнийх хэсгийг надад уншиж өгсөн юм. Итгэл хэмээх энэ хууг юу хэлдэг вэ? Итгэл гэдэг нь аливаа зүйлийг хараж барьж чадахгүй үед бурхны ажил хүний оролцолтөй нийцэхгүй үед хүн хүрэхін аргагүй үед хүнд байх ёстой жинхэнэ итгэл өнөгшл Ул, чи өөний зүрх сэтгэл юм. Энэ бол миний ярддаг итгэл юм. Дэргшэл зовлон цэвэршүүлэлтийн цаг үед хүмүүст итгэл хэрэгтэй бөгөөд итгэл нь цэвэршүүлэлтийг дагаж ирдэг зөв юм. Цэвэршүүлэлт итгэл хоёрыг салгах боломжгүй. Бурхан яаж ч ажилласан орчин нөхцөл чинь ямар ч байсан чи амийг эргэлхийлж үннийг эрд хааж Бурхны ажилд таларх мэдлгийг эрэж хайж түүний үйлдэлийн талаар ойлголттой байж үнэнний дагуу үйлдэх чаддаг. Инхэн жинхэн итгэлтэй байх явдал бөгөөд үүгээрээ чи бурханд итгэх итгэлээ алдаагүй гэдгээ харуулдаг. Цэвэршүүлэлтээр дамжуулан үнэннийг эрэлхийлэхдээ туйл бүртэй байж чаддаг бол урхныг үнэхээр хайрлаж чаддаг. Төвний талаарх эргэлзээ бий болгодгүй бол. Тэр яу ч хийсэн. Төвний сэтгэл хангалуун байхын тулд үннийг хэрэгжүүлсээр байдаг бол. Төвний хүслийг гүн гүнзгий эрдж хайч төвний хүсэлд санаа тавьж чаддаг бол. Чи бурханд итгэх жинхэнэ итгэлтэй байж чадна. Бурхны үгийг унссны дараа анигэвч ингэж нөхрөссөн. Хэрвээ бид сайн мэдээ номлогтой бэрхшээлтэй тулгараад идэвхгүй болж ухарч нийцвэл энэ нь үндсэндээ Бурхны хүслийг ойлгохгүйгээс болж байгаа юм. Унამდე Бурхан эдгээр бэрхшээлт бидэнд тулгарахыг зөвшөёртөг. Инсээр бидний итгэл төгс болж бид Бурханд найдаж сурна. Үнэ зэрэгцээ Этгэр бэрхшээлэр дамжуулан бид өөрсдөө үннээр зэвсэглэж Бурхны ажлыг гэрчлэн суунаа. Бурхны өгсөн таларх тэр их чин нөхрлөс би сайн мэдэн номолоход надад тулгарсан бэрхшээлт Бурхны сайн санаа зориглог байгааг ухаарсан. Бурхан миний итгэлийг төгс болгож ирэх үннийг ойлгох хөтэн дан тусалхын тулд үүнийг ашиглахыг хүссэн. Гэстэл эпи бархшээлтэй тулгараад фамины үүсэл шийдвэрлэх түүнийг бурхны өмнө аваачих үннийг эрж хайхта бурханд найдах талаар бодохын оронд бархшээлд автсан хэвээр байж ухарч бууж өхрөх үссэн. Би илүү их чармалт гаргахыг эсвэл илүү их төлөс төлөх үсээгүй. Бурхны хүслийг оогт хайхэрэг баримтаар илчлэхд хүйтэй л би эцэд нь бурханд огт итгэдэггүй. Өөрөвдөмөр чаахан бие хэмжээтэй гэдгийг хараж бурхны энэ үгийг сандсан юм. Хүмүүс хамтар ажиллаж бурхны шаардлагуудын стандартад хөрөхээр эрх хилэх тусам ариун сүнсний ажил төдий чинээ их болдог. Хүмүүс хамтран ажилах тусам төдий чинээ ариун сүнсний ажилтай байдаг нь үнэн хидэгэр фамэна эцэд 20 гаруй жил ихэж библийг мэддэг байсан ч надад төгсөөчдө богхны үг байсан. Бурхны үг бол үнэн. Хүний бүх асуудлыг шийдвэрлэх чадна. Би бурханд өнөхөр найдаж төлөссөлд яха цагта бурхан түүнийг гэээрүүл. Дараа нь би үннийг ойлгодох хүмүүсээс фамэни баримтэлж байсан өөслийн талаар асууж лавлах. Ах хэсгч нар мана мэн, бэй, гэлэд, бурхны үгийн нэг холбоот хэсгүүдийг олох гэдэг юм. Тосолси юм. Дараа нь би Фоминыг гэлд дахиад очиж төгс хэсгүүд бурхны үгийн хоёр хэсгийг түүнд уншиж өглөө. Бурхны ажилд ёс заншлыг хэрэглэх хэрэгтэй гэж юу? Бурхны ажил иш үзүүлэгчт энэ зөвнлийн дагуу байх ёстой гэж юу? Эцсинг эцэс айлын нөлөө агуу бай. Бурхан уу эсвэл Библик? Яагаад Бурхан Библийн дагуу ажилах ёстой юм бэ? Бурхан Библиэс хэтэрэн гарах эрхгүй юм гэж үү? Бурхан Библийг орхиж өөр ажил хийж болохгүй гэж үү? Яагаад Есүс болон түүний шавь нар амралтын өдриг сахиагүйвэ хэрвээ Есүс амралтын өдрийг сахиж хуучин гэрээний тушаалуудын дагуу хэрэгжүүлэх байсан бол яагаад эрснийхээ дараа амралтын өдрийг сахих хин орондо хүл угааж толгой бүтээж талх хувааж дарс уусан бэ энэ бүхнэн хуучин гэрээний тушаалуудад байхгүй байгаа бус уу Хэрвээ Есүс хуучин гэрээг мөрдсөн бол яагаад эдгээр ёл сайншлыг зөрчсөн бэ? Бурхан Библийн хоёрын аль нь нэгдүгээрд байдгийг чи мэдэх ёстой. Амралтын өдрийн эзэн болохоор тэр бас Библийн эзэн байж чадах бус уу? Хэрвээ чи Хоёлын нэрэн үеийн ажлыг харж Израильчууд Еховагийн замыг хэрхэн дагсныг харахыг хүсвэл хуучин гэрэгийг унших ёстой. Хэрвээ чи Нигуслын нэрэн үеийн ажлыг ойлгохыг хүсвэл шинэ гэрэгийг унших ёстой. Гэхдээ чи эдсийн өдрүүдийн ажлыг хэрхэн харж байна вэ? Чи Өнөөдрийн Бурхны үг дэмжийг хүлээн зөвшөөрч өнөөдрийн ажилд орох ёстой. Учир нь энэ бол шин ажил бөгөөд хэн ч үүнийг өмнө нь Библиэд бичээгүй. Өнөөдөр Бурхан мах уд болж хядддаг өөр сонгогдсон хүмүүсийг шилж авсан. Бурхан энэ хүмүүстээр ажиллаж газар дээрх өөрийн ажлыг үргэлжлүүлж Нэг үсгийн эрин үеийн ажлаас үргэлжлүүлэн хийдэг. Өнөөдрийн ажил бол хүний хязээт шалхаж байгаагүй зам, хинч өмнө хараагүй зам билээ. Энэ нь урдны хязээт хийгдэж байгаагүй ажил, газар дээрх бурхны хамгийн сүулийн үеийн ажил юм. Тиймээс өмнөний хязээт хийгдэж байгаагүй ажил бол түүх биш. Учир нь одоо үе бол одоо бөгөөд хараахан өнгөрсөн үе болоогүй. Бурхан илүү агуу зүйлийг газар дэрэх илүү шинэлэг ажлыг Израилийн гадна хийснийг мөн энэ нь аль хэдийн Израилийн цар хүрээнээс иш үзүүлэгчдэн зөвнөлөөс даван гарсан ба зөвнлүүдийн гаднах шин гайхамшигт ажил Исраилд давсан илүү шинэлэг ажил хүмүүсийн ойлгожч төсөөлч чадахгүй ажил юм гэдгийг хүмүүс мэддэг бай. Ийм ажлын тухай элен далангүй тэмдэглэлийг Библий яаж агуулж чадах вэ? Хэн өнөөгийн ажлыг нэг бүрчлэн юу ч үлдээлгүйгээр урдчлан тэмдэглж чадах вэ? Төгцсөн ёсыг зурчдаг эн хүү ху илүү хүчрэхэг илүү ухаалаг ажлыг хэн салбайсан хуучин номд тэмдэглэж чадах вэ? Өнөөдрийн ажил бол түүх биш. Иймээс хэрвээ чи өнөөдрийн шин замаар алхахыг хүсвэл Библийг орхих ёстой. Мөн зөгнлийн ном эсвэл Библиэдх түүхийг даван гарах ёстой. Зөвхөн тэр үед л чи шин замаар сүви цогцтой алхаж чадна тэр үед л чи шин ертөнцид шин ажилд орж чадна бурханы үгийг унсныхаа дараа би түннтэй ингэж нөхрөлсөй 9 үетийн бурханы үг ажил библд байдаггүй тул эргэж ирсэн эзэн биш гэж ч чи итгэдэг э энэ нь Библиэд байгаа зөүлээр Бурхныг хязгаарлаж Бурханд хязгаар тавьж болох хэрэг. Бурхан эхлээд бий босноо? Эсвэл Библийг эхлээд бий босноо? Бурхан анх тэнгэр газар бүх зүйлийг бүтээж байхад Библий байсан уу? Аврахаамд Библи байгагүй. Тэр Библийн дагуу Бурханд итгэгээгүй. Аврахаамыг Бурханд итгэдэггүй байсан гэж хэлж болох уу? Библий бол ердөө Бурхны ажлын түүхэн тэмдэглэл гэдгийг бид ойлгох ёстой. Бурхныг ажиллаг үзүүлсний дараа хожим үеийн зохиолчд эмгэдэж, хяна засууралцы дараа Библий бүтээгдсэн. Эзэн Есүсийг ажиллахаар ирэхэд шин гэрэ байгагүй. Гэ. Хүмүүс хуучин гэрэгийг л уншдаг байсан. Эзэн Есүсийг ажилдаа дуусгахснаас хойш хэдэн 100 жилийн дараа хуучин шинэ гэрэв бий басаа. Бурханы үг ажил эхлээд байсан. Дараа нь Библий бичгцэн гэдгийг энэ нь нотолдог. Энэ бол баримт. Бурхан эцйн өдрүүдэд гарч ирж ажилладаг. Тэгвэл түүний үг ажлыг яаж Библийд урьдчилан тэмдэглэж болох юм бэ? Хэрвээ бид Эзнийг ухтан авахыг хүсвэл Библийсд авж гарч Бурхны одоогийн үг ажилыг эрдж хайж судлах ёстой. Энэ нь Бурхны мөрийг дагах цорын ганц зам гэсэн. Эдгээр зөүлэг фамэнд нөхрөлсний дараа тэрэ зармийг нь ойлгох шах санагдсан боловч бодилсан хэвээр. Төгс хүчит Бурхны хэлсэн зөүл зөв. Эхлээд Бурхны ажил. Дараа нь Библийг би болсон үнэн. Бурхан Библийс том гэдгийг би ойлгож яана. Гэхдээ би Библийг хэдэн 10 жил уншиж ирсэн зүгээр л орхичих чадахгүй би библийг унших хэрэгтэй хэвээр байна гэсэн дараа нафами надаас хэдэн шинэ асуулт асуулаа тэрийн сонсоод ихэнх дээ жаахан бодолж түүний асуултанд хариулахын тулда өнний аль талыг нөхөрлөхөө мэдээгүй гэштэ харьсниха дараа бэ бурханд залбирч намайг гэгээрүүлж залж чиглүүлэх хэрэггүй Дараан дээр фаминт та дахиад нөхрөлтөх үссэн юм. Нэг өдөр би фаминий гэрд очоод цонхны давцан дээр делегэстэй дэ Библи болон төгсөчд Бурхны үгийн ном байхыг хараад хэдийгэр фамин хүлээ аваагүй гэж хэлсэн ч зүрх сэтгэлдээ төгсөчд Бурхны үгийг судлахыг хүсснэг ухаарч түнд жаахан найдвар байгаа олж харсан. Сүүлд энэ фамен мен өвчн тусаад. Эмлэх твтэхэд түниг асарч бурхны үгийг уншиж өгөх интолд би ачласаа чөлөө авсан. Дараага байнга чөлөө аваад байгааг мань мэдээд зориуд шалтга болж намайг цагналлаа. Ихэн дэ би өөнийг твши чадаж байсан. Тэгэдэ би жайхан зовсон ч фамен үнэн замыг хүлээн авч ил байв. Болхон тэр гээд санагдсанч. Бурхны үгээ хэд хэдэн удаа уншиж өгснөй дараа фамен судалхыг зөвшөөрөхгүй хэвээр байла. Энэ өйтө жаахан урам хугарч. Ийм их төлөс төлж байхад тэр татгалцаар байна. Хүлээв авах хүртэл би хэрий удаан намлах хэрэгтэй юм бэ хэрэ гэж бодлоо. Ингэж бодох тусам улам цөхөрчээ хамтран ажиллахыг бүрх өсөхгүй болсон. Ингээд дараа нь би бурханы үгийг өрсөн юм. Морн дээрх ачаа даалгавар үүрэг хариуцалгаа чи мэдэж байна уу? Төөхөн үүрэг хариуцлагын мэдрэмж чи хаана байна? Чи яаж дараагийн эрийн үеийн эзэн болох вэ? Чамд эзэн хүний хүчтэй мэдрэмж бий юу? Бүх зүйлийн эзэн гэдгийг чи хэрхэн тайлбарлах вэ? Энэ нь үнэхээр дэлхий дээрх бүх амьд амьтан болон бүх зүйлийн эзэн үү? Ажлын дараагийн үе шат руу урагшлах ямар төлөвлөгөө чамд байна вэ? Chamaг хончно болохоор хэдэн хүн хүлээж байгаа вэ? Чиний даалгавар хүн дүү? Тэд ятоо оролттой сохор аргаа барсан бөгөөд харанхуйд уйлж байна. зам хаан байнавэ. харвах од метэ. гэрэл гэнэт бууж хүнийг маш олон жилийн турш дарамгуулсан харанхуйн хүчийг тэд ямар их хүлээдэг вэ лээ. тэд ямар их дэнслэн найдаж үүний өдр шөнгийн мөрөөдөж байгааг хэн мэдх юм бэ. гүнэ зовж буй энэ хүмүүс гэрэл гарах өдөрч гисэн суллагдах итгэл найдваргүйгээр харанхуй гянданд хоригцоор байдаг. Тэд хэзээ гашуудан ойлхаа болох вэ? Амар заяа үзээгүй энэ сул дорой сүнснүүдийн золгүй явдал аимшигтэй бөгөөд өршөөлгүй хүлээс болон цэвдэг түүх тэднийг аль хэдийн ийм байдалтай болгон хүлсэн. Тэдний гашуудан ойлхох чимийг хэн сонссон бэ? Гонигтээ царайг нь хэн харсан бэ? Бурхны зүрх сэтгэл хичнээн гашуудаж, төгшөж байдгийг чи юрн бодож үзэж байсан уу? Өөрийн гараар бүтээсэн гимгүү хүн төрлөختнөн ийм тарчлан амьсэж байгаа тэр яаж твчж чадах юм бэ? Эцсийн эцэст хүн төрлөختөн бол хордсон хохрохчид. Хидийгээр хүн өнөө хүртэл заолоор амьд үлдсэн ч гэсэн хүн төрлөختний Моо яри нэгэн аль хэдийн хордуусан гэдгийг хэн мэдэх вэ? Чи хохорччдын нэг гэдгээ мартачихсан уу? Бурхныг гих хайраасаа болоод чи амьд үлдсэн энэ хүмүүсийг аврахаар чармайхыг хүсэхгүй байна уу? Хүн төрлөختний өөрийн мах цус шигэ хайралдаг бурхны ачийг хариулахын тулд хамаг эрч хүчээ зориулахыг хүсэхгүй байна уу? бэ та да бурханы үгээс ямар хүслийг нь мэдэрч болно сатанаи эзэмшил дор амьдардаг бурханы өмнө ирээгүй хүмүүсийн төлөө бурхан санаа зовж төгшдөг хүмүүс эцсийн өдрүүдэд аврал хүртэж чадна гэж бурхан найдтдаг бурханы эцсийн өдрүүдийн ажлыг хүлээ авсан хүний хувьд бэ бурханы өмнө очихгүй хүмүүсийг бурханы гэрт аваачиж бурханы авралыг хүлэн авахулах ёстойго мэдчихээсэн тэгхэн миний хариуцлага бай. Нигослын ариун үйд сайн мэдээ түгээх үн тулд олон хүн амин асаа золж эцстэн сайн мэдээ дэлхийн ертөнцийн өнцөг бүлэн бүрд түгж бүгдэд танигдсан. Бас бэ. Бурхны даалгаврыг биелүүлэхин тулд бүхийг барьсан новаг бодлоо өхөл бүтэн 120 жилийн турша энэ хугацаанд тулгарсан бэрхшээл тохоурхал гүтгэлгийг үл харгалцэн нова бууж өгөөгүй эцсдэн тэрээр бурхны даалгаврыг гүйцэтгүүлж бурхны сайн шалыг хүртсэн нова бурханд тэгж их итгэдэг байла хэдийгээр би сайн мэдэн амлахтаа жаахан бэрхшээлтэй тулгарч бага зэрэг зовлон амссан ч тэр нь Эрэн уюудын төршид ариун хүмүүсийн төссөн төлөөстэй харьцуулшгүй бай. Ах ихчнэр маань надад сайн мэдээ номдож байсан ууийг эргээд бодход би ч баса ахин дахин татгалзаж намайг хүлэн авах хүртэл тед хит хэд хитэн удаа надад номлох ёстой болсон. Атафаминд би ягаад тийм шиг их хайраар хандаж чадахгүй байв нэ. Фамина үннийг хараахан ойлгоогүй. Шашны үзэлд баригдсан байгаа болохоор эсрэг үүсэх нь хэвийн хэрэг биш үү? Яахан хэцүү байлагээд би түүнийг орхиж болохгүй. Үннийг ойлгомогцаа үнний би маш их харамсаж дараа нь бурханд ингэж таңгар gills. Сайн мэдэн амьолох өдөр ямар ч бэрхшээл тулгарлаа гэсэн би хамтран ажиллаж сай мэдээ төгөөх ин толд чадах бүхнээ хийнэ тэр нь миний хариуцлага миний үүрэг дараана бэ фанмен санаа тавьжа бурхны үгийг уншиж өсөр бай нэг өдөр тэр надад энэ хугацаанд чиний уншиж өгсөн бурхны үгээс би хүмүүс библд байгаа зүйлэр бурхны хязгаарлах ёсг үг ойлголоо бурхны ажил өргөлж шин хэзээ ч хуучин биш байдаг. Библиэд агуулдаг зүйл бол Бурхны үрдийн ажил. Хривэ Бурхан аяргэж ирээд Библиэд тэмдэглэсэн зүйлийг хийвэл Бурхны ажилд давтагдах байсан. Тэгэх юм бол утгач үрэ алтна. Бурхан Библиэс давсан шинэ ажил хийж ээ. Эзэн Иесусийн золин авралын ажлыг бүлийн авсны үндсэн дээр шүүлт туулж цэвэрлэгдэх боломжийг олгох үед л хүмүүс үнэхээр аврагдаж чадна. Хэрвээ би бурханы үрдэн ажилтай зуралцсаар байвал Библийг бүх насараа уншсан ч гэсэн үнэ амиг хязээч олж авахгүй. Би бурханы мөрийг дагаж эцсийн өдрүүдэд бурханы авралыг бүхлээр нь авах хэрэгтэй гэсэн. Фаминетсд нэг юм бодлоо өөрчилснээ хараад ие маш их баярлаж баса бурхны хойно бурхны дуу хаалгий сонсдгий харсан сатан тедний хичнээн их өмөссөн ч эсвэл ямар үзлттэй байла гэсэн эцэнтэн тед үнний хүлээвч бурхны өмнө очив. дараа нь фанамен идэвх санаачлах тагаар бурхны үгийг уншиж цуглаанд оролцож эхлэн өвчнөн аажмаар дээрдэж эхэллээ. Сонжиа нэгчэ фаминий бэрхшээл бодол санаа хөндсөн бурхны үгийг маш их нөхрөлж фан мен эцсийн өдрүүдд их төсөсөд бурхны ажилд маш хурдан хэтгсэн. Тэр бас надад өвнөн надад бурхны үгийг уншиж өгөхөд чинь би гаднаа үл тоож байсан чи. Үүн дээр зарим их сонсож төгсөсөд бурхны үгэнд үнэн байгааг мэдэрсэн. Гэхдээ эндүрч үеж магадгүй гэж айсанда хүлээ авч зүрхлэегүй юм. Одоо би ойлгож байна. Хүлээ авхад бэлэн байна гэсэн. Та миний бурхны ажилд эргэлцэхгүй байгааг хараад дэ маш их баярлахын сацу маш их сэтгэл хатэлсэн. Хүн бүрийн бурхны гертө эргэн ирэх мөчийг бурхан татаад. Би тэ бурханд чин сэтгэлээсээ найдаж байгаа цаг бурхны үйл хэрэг харч чадна. Хамгийн на фамена өөрийнх нь найз нөхөд танилудад сайн мэдээ тгөөсэй санал олготоо. Хэсэг хугацааны хамтын ажиллагааны дараа 14 хүн эцсийн өдрүүдэдх төгсөсөлт бурхны ажлыг хүлээ ав. Сайн мэдээ намлах энэ туршлагаас би бурхны үйлээ үнэхээр харсан эн хоцанд хэдий бэ олон бэрхшээлтэй тулгарч чаа заримдаа сул дорой болж ухарч няцаж байсан ч бурхан өөнийг ашиглан итгэл хайр ийг минь төгс болгож өөрийгөө илүү их үнээр зэвсэхэл хэдийг минь тусалсныг мэдэрсэн. Баса бурханд найдаж бурханыг харах нь хамгийн агуу мэрэгэн ухаан гэдгийг мэдэрсэн юм. Атаа би сайн мэдэн амлаж бурхныг гэрчлэхээр бүр ч их шийтсээн